За, визэн дээр 3 цаг гарan зогсож байгаад хүлээж байгаад хөзөр тоглож хүлээж байгаад бидэд Дубай руу хөдлөхөөр онгоц руугаа орж явна. Одоо эндээс 9 цаг 30 минутын. Channel үү? Жамина Гантулга гэдэг. Subscribe хийгээрэй. Жамина Гантулга гэж гарч ирж байна. Аа, тэр хоёр шүү дээ. Дэлхийн аяллыг эндээс үзээ гээд албараа би амар том онгоц юм. Тийм ээ. Энэ бизнес класс тусдаа gate мэттэй шүү дээ. Одоо ийм хоолойтой, хоёр хоолойтой шүү дээ. Арай том онгоц байна. Air China. Оо, энэ сэнсэн цаа. Мунаг сэнстэй юм бэ. Нэлээн том онгоц байна. Энэ 38 ээж гэсэн юм шүү. Энийх 39 A гэж. Би жоохон талдаа суучих уу? Буцахтаа яг хоёр би чамайг дэрлэн штэ. H A B C。 谢谢各位旅客乘好，欢迎您选乘国航班机旅行。为了保证飞行安全，减少锂电池相关钱的风险，请勿将锂电池含充电宝放置于行李架内。请注意，本航班严禁使用锂电池含充电宝，同时严禁为锂电池含充电宝充电。感谢您的配合，祝您空中旅途愉快。Dear all passengers, for the safety reason, please do not place lithium batteries, including power banks, in the aircraft compartments. The use of lithium batteries, including power banks, and changing them is strictly prohibited on this flight. Thank you for your cooperation. 你好，39A 里面的位置。 Суудал нь тий. Аа, яхан би сууч. Би энэ влог хийж. Аха. Юу ярих юм за. Уба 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 уба. Уба. За, ямар ч байсан ахиа цонхон талд харлаа. Айгуу том далавчтай том онгоц нэ ялч мэдэгдэж. Далавчнаасаа л мэдэгдсэн. Энэ бол яг далавчин дээр тавцсан гэсэн. Далавчин дээр суухад ямар яа юм бэ? Үгүй юм харагдах. Аа, нэр Тэр чинь цонхон талд цонхон талд суу. Хоёр коридортой 3 6 нэг энд нэг энд 9 суудалтай. Байна.